Тэгэхээр манай улсын 24,000 гаруй иргэн гадаадад боловсрол эзэмшдэг гэсэн судалгаа байдаг. За үүний 70 орчим хувь нь топ 5 орн буюу Америкийн нэгдсэн улс, Хятад, Солонгос, Орсын холбооны улс зэрэг улсуудад боловсрол эзэмшиж байгаа маа. Тэгвэл Жигсаалтын дараагийн хэсэгт Азийн баг гэж нэрлэгдсэн 50 улс орж байна. 50 улсын хувьд 23.2 сая хүн амтайч 165 ихтэй боловсролын байгууллагатай. Эдгээр сургуулиудаас дэлхийн шилдэг их сургуулийн жигсаалтанд 50-ны топ 5 сургууль дараах байдлаар оржээ. Азийн хүчирхэг эдийн засаг бүхий энэ улсад суралцахад дараах шалтгаануудыг нэрлэж болно гэж Тайван руу оюутан суралцуудаг байгууллагууд үздэгэ. Тухайлбал боломжийн сургалтын төлбөртэй байрны зардал хямд, гадаадын оюутуудад зориулсан төрөл бүрийн тэтгэлгүүд Хятад англи хэлийг сурахад хамгийн тохиромжтой орчинтой гэсэн байна. Харин тухайн сургууль сурахаар очиход оюутуудад ямар сэтгэгдэл төрдөг бол? Анх ирэх үед ямар ч мэдээлгүй юм болоод би нэг судлааг уулсан. Тэгээд бол хүмүүсээс сонсох байх юм. Эндэрчтэй орчинтай би сонсох байхгүй. Тэгээд ердөө чинь яг орчны уулзалтгүй яг их сурах орчин яг бүгд мэдэг. Өөрөө энэ улс маш өндөр хөгжилтэй учраас засгаас нь улсаас нь энэ улсын ихтэй сургууль бол асар их хэмжээний хөрөнгө оруулалт хийж одоо датац гэж хэлдэг тийм ээ, нэмэлт одоо мөнгө одоо санхүүжилт хийдэг учраас материаллаг шинж ухааны судалгаа хийх боломжууд бол маш өргөн байна. 50 дэд боловсрол эзэмшиж байгаа нийт 17,742 гадаад оюутан байдаг. Үүний 800 гаруй нь Монгол оюутнууд байгаа юм а. Оюутнуудын хувьд энд инженер, технологи, нийгмийн шинжлэх ухаан, менежмент болон дараах мэргэшүүдээр суралцах боломжтой. Түнчлэн 50-ны ихтэй сургуульд гадаад оюутуудад зориулсан төрөл бүрийн тэтгэлэг зарладаг. Тодорхойлбол англи хэл болон хятад хэлний өндөр түвшний мэдлэгтэй бол 50-ны засгийн газраас 50-100% тэтгэлэг авах боломж байдаг байна. Тэтгэлгийн хэлбэрүүдийг дэлгэрүүлэх юм бол AA, ABC гэсэн дөрвөн төрлийн тэтгэлэг байдаг. Харин AA төрлийн тэтгэлгийн хувьд сургуулийн төлбөрөөс 100% чөлөөлж дотор байр болон тэтгэлгийг өгдөг байна. Харин оюутны төлбөрөө хуваараа төлөхөөр олуулж ил сургуулийн төлбөр төл гэхэд 4-5 мянган ам доллар зарцуулдаг байна. Харин амжиргааны зардал сард 300 ам доллар хэрэгэлдэг гинэ. 50-ны ихтэй сургуулиудын хувьд ихэвчлэн хотоос зайтай газарт кампус хэлбэртэйгээр оршдог. Энэхүү кампус дэлгүүр, эмнэлэг, биеийн тамирын талбай гэдэг оюутнд хэрэгтэй бүхий л зүйлс байдаг. Тиймээс оюутнуудын хувьд кампусаас тэр бүр гараад явах шаардлагагүй учраас цагийг үр дүндээ өнгөрөх боломжтой байдаг гинэ. Тэгэхгүй сарын нэг болох болоод байгаа юм уу? Мунайх бол гараад явах байх байх. Тэр тухайд ресторан ажилт. Тэгмүү, тэр дүндээ ажилт байх гэж байна. Азийн баг гэгддэг Тайван орнд боловсрол эзэмшүүлэх үүднээс засгийн газраас нь 17,742 гадаад оюутан сургаж байсан бол 2014 онд 95,000 гадаад оюутан сурахаар төлөвлөд байгаа юм байна. Тиймээс оюутнуудын хувьд суралцах боломж Тайванд байна. Үзэгч та бүхэн Тайванд ч суралцахад ямар орчин хүлээж байгаа талаар болон боловсролын систем тэтгэлгийн талаар анхны цувралыг хүргэлээ. Харин дараагийн дугаарч Европын орны сургалт сурахаар төлөвлөж байгаа бол ямар орчин хүлээж байгаа мэдээллийг хүргэх болно.